Тийм, сайн байцгаана уу? За, та бүхэнд усны барилгын боломж AZW-304 хичээлийн лекц 4-ыг тайлбарлах гэж байна. За, энэ хичээлээр гол дээрх усан цогцлбэрийн талаар авч үзнэ. За, энд харагдаж байгаа зураг бол Америкт байдаг Сан Рокю гэдэг олон зорилготой усан цогцлбэр байна. Propose гэдэг нь болохоор олон зорилготой буюу цогцлбор гэдгийг бол хэлж байгаа. Тэгэхээр энд л жишээ нь энд бол усан цогцлогын станц байж идэг. За энэ одоо уулын хаа нэгтэн амралтын амралт цугаалгын газар байдаг ч юм уу, эсвэл аль нэг газар нь бас цагаас үржүүлэх ч юм уу тиймэрхүү байж болно. За эндээс хаагур ч юм нэг газраар түнэл татаад нэг талбай дээр аваачаад газар тариалан эрхэлж болно. За нэг хот сүрэн хөсчүүлж болно гих мэт иймэрхүү олон зорилготойгоор ашиглаж байгааг цогцлбор гэнэ гэж. Тэгэхээр усан цогцлбор гэдгийг хоёр талаас ойлгоно. Нэгдүгüрт бол барилга байгууламжийн цогцлбор гэж хэлж болно. Тэгэхээр олон төрлийн усны барилга байгууламжууд нэгдээд ажиллаж байгаа тэр тохиолдлыг болохоор цогцлбор, усан цогцлбор гэж хэлж болно гэж. За нөгөө талаас олон төрлийн үйлчлэгээ үзүүлдэг бол тэр нэг усан цогцлбор гэж хэлнэ гэж. Тэгэхээр мультипропоз нөгөөх нь болохоор гидравлик схем буюу гидр үүсэлт гэж хэлдэг. За ийм байдалтай байх юм бол усан цогцлбор гэж ойлгох нэ. За усан цогцлбрыг ангилж болно. Жишээ нь байрлалаар нь голын усан цогцлбор гэж болно. За сувг дээр байгаа бол сувгийн усан цогцлбор. За далайн эрэг дээр бол далайн усан цогцлбор. За нууранд бол нуурын усан цогцлбор. За загас сүржүүлгийнх бол загас сүржүүлгийн усан цогцлбор гэж хэлж болно гэж байна. За усан цогцлбрыг гидравликийн нөхцлөөр нь ангилж болно. Төрөлтгүй төрөлттэй буюу баг төрөлттэй төрөлтгүй болон төрөлттэй гэж ангилж болно. За төрөлтгүй нь болохоор маш бага төрөлттэй төрөлтгүйч байж болно. Голын эсвэл далайн эргийн усан цогцлбрууд ихэвчлэн байх нь. За төрөлттэйд нь болохоор бага төрөлттэй. За энэ нь болохоор 10 метраас доош төрөлттэй гэсэн үг. Дунд төрөлттэй буюу 10-аас 50 метр. За өндөр төрөлттэй буюу 50-аас дээш метрийн төрөлттэй гэсэн ингэж ангилах нь. Тэгэхээр усан цогцлбрыг гидравлик нөхцлөөр нь бол дөрөв ангилчаад шүү дээ. Төрөлтгүй, төрөлтгүй, бага төрөлттэй, дунд төрөлттэй, өндөр төрөлттэй гэдэг ингээд дөрөв ангилах нэ гэсэн. За гол дээрх усан цогцлбрыг шин дараах зорилгоор барьж болно гэж гол дээрх. За усны эрчим хүч үйлдвэрлэж болно. Тэгэхээр үндсэн зорилго нь болохоор уснаас эрчим хүч үйлдвэрлэх ийм зорилготой байна. За барилга байгууламжууд нь бол тэр зорилготоор зорилгоор баригдсан байна. Гэхдээ тэн дээр нэмээд одоо өөр зорилгоор бас ашиглаж болно. Усны тоо хэмжээ буюу үндсэн зорилгын одоо үйл ажиллагаанд нь сөргөөр нөлөөлөхөөргүйгээр үйл ажиллагаануудыг эрхэлж болно. За хоёрт нь болохоор мелиорацийн усан цогцлбор байж болно. За энэ нь болохоор байгалийн усны хачигдaltaй ус нутагт шаардлагатай усыг хөрөнгөлүүлэх, за таримл усглах, таримл ургах таатай нөхцөлийг бий болгох зорилгоор хийгдэж болно. За ус ихтэй тийм намгархах газар мөн газар тариалан эрхлэхэд хаталт хийх зорилгоор баригдсан тийм мелиорацийн усан цогцлбор байж болно. За усны тээврийн цогцлбор байж болно гэж байна. За энэ болохоор голын усны түвшинг өргөөд урсгалыг тогтворжуулаад ус онгоц явуулах, усны тээвэр хийх боломжтой болох юм барилга байгууламжууд байж болно. За ус хангамжийн цогцлбор байж болно. Үйлдвэр хот суурин ус хэрэглэх талбайд зориулаад зориулсан барьсан усны барилга боломжийн цогцлбор байж болно. За энд жишээ нь ус хөрөнгөлүүлэх усан сан байж болно, ус авах барилга байна. За ус сүршүүлэх, усны чанар сайжруулах үйлдвэр байж болно.
За ус дамжуулах барилгууд байж болно. За түгээх барилга байж болно. Гэх мэт тэгээ энэ барилга байгууламжуудын зохицуулбарыг усан зохицуулбар гэж хэлээд байгаа юм. За өрийн хамгаалалтын зохицуулбар байж болно. Хот сүрэн үйл төрийн талбайг уул уурхайн талбайг хийж болно. Өрийн уснаас хамгаалах юм зөвлөлттэй байж болно. Жишээ нь өрийн хамгаалалтын зохицуулбар бол манайд олон байгаа. Хамгийн наадхын шиг гэхэд оюутлаа бенз оюутлаа бол ундаа гэдэг нэг юм гол сайр явж байгаа. Гэтэл яг оюутлагын ил уурхайныг ундаа голын гол төлтөй ингээд тавхцаад байж байгаа. Тэнгүүт нь энэ ундаа гол болохоор газар доороо урсцсан явдаг. За бороо мороотой үед бол мэдээж гол төрлөөр ил урсан явдаг юм байгаа. Тэнгүүт энэ оюутлагыг уурхайг эрхлэхийн тулд өрийн хамгаалалтын зохицуулбарыг барьж өгсөн байдаг. Жишээ нь ундаа гол дээр ийм 70 газар доор болон дээр 70 бариад за голын усыг хоолоогоор дамжуулаад уурхайн талбайг тааруулаад тэгээд гаргаад ил гаргаад тайсан иймэрхүү системийг бол барьж ашигласан байдаг. За хашаас барих усан зохицуулбар байж болно. За хашаас барих болон үйлдвэрлэлийн үр дүнд гарсан хатуу хаягдлыг агуулах зорилготой байгууламжууд байж болно. За энэ болохоор бас уул уурхайн хаягдлын сангуудыг бас оруулж байна. За тэгээ бусад зорилгоор баригдсан усан зохицуулбар байж болно. Жишээ нь борооны ус зайлуулах, загас хөржүүлэх, спорт хөгжүүлэх, за амралтын зорилттой гэх мэт байна гэж. За гол дээр усан зохицуулбарыг байгуулах ерөнхий нөхцлүүд гэж байна. За эдгээр талаараа жишээ нь усны нөөцийн нөхцөл бүрэлдсэн байх хэвээр. Яг тухайн зорилттар усан зохицуулбар барих гэж байгаа бол тэр зорилт нийцсэн усны нөөц байна уугүй юу? За байхгүй бол яаж бүрдүүлэх вэ гэдэг талаас нь нөхцөлийн бүрдүүлсэн байна. За хоёрт нь болохоор топографийн буюу газрын гадаргын хэв шинжийн нөхцөл бүрдүүлсэн байх ёстой. Усны барилга боломжийн ажлын хэмжээ бага байх ёстой. Усан давтах газрын хэмжээ болон өртөг бага байх ёстой. Бага төрөл дээр их усаар хангах боломжтой байх ёстой гэдэг юм. Иймэрхүү топографийн нөхцлүүдээс хамаарсан асуудлууд зөндөө байна. За үүний дараа бол мэдээж геологийн инженер геологийн нөхцөл орж ирнэ. За усны барилга барих газар хөндлөлүүд, тэгээ усан сан хоригдлогдох газрын геологийн нөхцөл анд цавтай юу үгүй юу, за янз бүрийн хагарал байна уу, газар хөдлөл нь хэр юм бэ гэдэг ч юм уу. Тэгээ хөрс чөлөөлгийн бат бөхийн нөхцөл зэрэг нь бол чухал үүрэгтэй. За тэгээ бусад нөхцөл гэж байна. За энэ болохоор барилга угсралтын нөхцөл. Жишээ нь барилга угсралтын үед голын усаа яаж өнгөрүүлэх үү? За материалуудаа, барилгын материалуудаа хаанаас тээвэрлэх үү? Холоос тээвэрлэх юм уу? За орон нутгийн материал хэр илбэгийн гэдэг ч юм уу те. Үйлчлэгээний бас шаардлагууд байна. За энэ болохоор гидравликийн нөхцлүүд бас орж өгдөг байна. Тэр эдгээр нөхцлүүд бол нөхцлүүдийн сайтар судалсан байх хэвээр. Эдгээр нөхцлүүд бол бүрэлдсэн байж ч бас дээр хүсэн зохицуулбарыг барьж байгаа болох нэ. За усан зохицуулбарыг техник эдийн засгийн үндэслэл хийж олон хөлбөрүүдийг харьцуулаад тэгээд нэг хөлбөрийг сонгож тэр хөлбөр дээрээ барилтын тэр хөлбөр дээрээ бол цаашдаа наривчсан зураг зүйл хайгаа судалгааны ажлууд хийгдэж явна гэсэн. Тэгэхээр тэр хөлбөр нь болохоор барилтын болон ашиглалтын хэм төртөктэй. За барилга байгууламж бүр оногдсон үргээ төвгүй гүйцэтгэдэг байх хэвээр гэсэн ийм шин чанартай байна. За ерөнхийдөө бол дараах зарчмуудыг баримтлах хэвээр гэж барилгуудад. Тэгэхээр барилга бүр тодорхой зорилготой нарийн цогцсон байх хэвээр гэж. Тэгэхээр өөр өөрсдийн гэсэн зорилготой. За тэрийг ойлгох гүйцэтгэх бүрэн боломжтой байх хэвээр гэсэн. За барилга бүр ямар нэгэн тодорхой функцтайгаар ажиллаж байх хэвээр гэж. Тэгэхээр ашиглалтын ажиллуулах ямар нэгэн функцтай байх нь байна. За тэр нь бол нэг нэгэндээ янз бүрийн төвх саад учруулахаар гоо тавцгарах уу тийм байх хэвээр. За тухайн барилгын эвдрэл гимтэл нь бусдтай нөлөөлөхгүй байх боломжтой байх хэвээр гэсэн. Жишээ нь нэг ус авах барилгын эвдрэлээ гэхэд
одоо бас илүүдэл бас хаях боломжгүй болдог ч юм уу, эсвэл үндсэн барилга буюу бонд та бас идэвхтэй хэвэл учруулдаг ч юм, иймэрхүү байж болохгүй гэсэн. Тэгэхээр тухайн нэг барилгыг эвдрэхэд бусад барилгууд нь бол хэвийн ажиллаж байх тийм боломжийг хангаж өгөх ёстой гэсэн. Тэгээд барилга байгууламжууд нэгдэн ажилладаг байх ёстой. Мэдээж усан цогцлбор учраас барилга байгууламжууд бол зарим тохиолдолд нэгдэн ажилладаг байх ёстой. За хоор хоорондоо уялдсан байх ёстой гэсэн. За барилга байгууламжийн аюулгүй өндөр нөхцөлтэй байх ёстой. Тэгэхээр барилгын ангиллыг бид хэд үзсэн байгаа. 1 ба 2 дугаар зэргийн байгууламжууд гээд үндсэн ба 2 дугаар зэргийн байгууламжууд гээд үзсэн. Тэгэхээр тэр тооцооны зарчмаа баримтлаад аюулгүй өндөр нөхцөлтэйгээр баригдсан байх ёстой. За барилга тус бүрийн өртөг маш бага байх ёстой. За барилга байгууламжийн төсөлтөх барихтай орчин үеийн онол техник технологиг заавал ашигласан байх ёстой гэсэн ийм шаардлага байна. За барилга байгууламжийн гоо зүй үзмжийн тодорхой нөхцөлийг хангасан байх ёстой гэсэн бас нэг ийм шаардлага байна. За усан цогцлбарын үзмжний талаар давчхан авч үзье. За аливаа усны барилга боломж бол өөр юм гэсэн ийм дүр төрхтэй үзэсгэлэнтэй байх нь. Тэгэхээр усны барилга нь ус болон байгальтай маш цогцсон байх шаардлагатай гэж. Тэгэхээр усны барилга нь тухайн орчны өнг үзмжийг ямагт дээшлүүлсэн байх ёстой гэсэн зарчмыг барилга төсөлж байгаа инженер болон барьж байгуулж байгаа ашиглаж байгаа байгууллага инженерүүд бол баримтлах ёстой. Тэгэхээр энэ бол маш чухал зарчим байна. Барилга бол тухайн орчныхоо өнг үзмжийг ямагт дээшлүүлж байх ёстой гэж. За усан цогцлбарын өнг үзмжний дараах зарим зарчмуудыг баримтлаж болно гэж. Тэгэх юм бол усан цогцлбор бол өнг үзмжтэй хүний нүд татгаар аялал жуулчлалыг хөгжүүлж болохоор тийм байгуулж болох нэ гэсэн. За барилга ба байгалийн төс цогцлыг бий болгох ёстой гэж. Тэгэхээр барилгын материалын өнгийг бол маш нарийн сонгох ёстой. За энд бол барилгын хажуугаар бас яз үе оргмолжуулах, цэцэрлэгжүүлэх ийм ажлуудыг бол зайлшгүй хийх ёстой. Нөхөн сэргээх тийм ажлуудыг зайлшгүй хийсэн байх ёстой. За үндсэн болон 2 дугаар зэргийн барилгууд энгийн байх ёстой. За барилгын бүх идэлэл, механик хэрэгслүүд нүдэнд үзэгдэж харагдахаар байх ёстой гэсэн ийм нэг зарчим байна. Тэгэхээр янз бүрийн хаалт малтны өргөх буулгах тийм механик хэрэгслүүд бол ил байвал илүү сайн гэсэн. Яг тэр тэнд ямар нэг эвдрэлгийн талгарлаа гэхэд шууд янзлах боломжтой. Хэрвээ ямар нэгэн бетон ханны дотор байх юм бол заавал тэрийг буцааж буулгаж ич юм уу тэгж ийж засах юм шаардлагатай болж юмс. Тэгэхээр энгийн бөгөөд ил байх ёстой. За материал болон барилгын өнгө тохиромжтой байх ёстой гэж. Тэгэхээр янз бүрийн механик хэрэгслүүд, төмөр, жишээ нь хаалтууд бетонтой яаж цогцох уу гэдэг утгаараа өнгүүдийг сонгох ёстой гэж. Тэгэхээр хаалтнуудыг хвчлэн улаан өнгөөр боддог юм билээ. За зарим хаалтнуудыг бол заримдаа цэнхэр өнгөөр дагнасан байдаг. Тэгэхээр яг тухайн орчинтой яг ямар өнгөтэй байвал илүү тохирох вэ гэдэг сонгох ёстой. Дээрээс нь будна гэдэг маань болохоор хаалтыг механик зөөвөрлтөөс хамгаалж байдаг юм давхар давадтай. За барилгын хяр, доод налуу гэх мэт шугамны хэсгүүд ихцэн нарийн баригдсан байх ёстой гэж. Тэгэхээр жишээ нь барилга байгууламж мөрийн хязгаа баригдсан, за цутгалт муутай, барцгар яг тогтоосоо зурагсэл заасан маркийн бетоноор цутгаагүй ийм тохиолдолд бол барилгын үзмжийг маш их бууруулдаг. Тэгэхээр яг л одоо зураг яаж хийгдсэн байна, яг тэрний дагуу л барьж байгуулсан байх ёстой. Тэгэхээр барилгын ажлын үед хяналт энтрээ сайн тавьж ажиллах ёстой гэсэн. За бүх тусгай хийцүүд нь үндсэн барилгатайгаа системтэйгээр уялдсан байх ёстой гэсэн ийм зарчим баримтлагдана. За төрөлтгүй усан цогцлбарыг авч үзье.
Тэр голын усны нөөц элбэг усны урсгал харьцангуй тогтмол бол голын усыг авч ашиглах усан цогц салбар байгуулахдаа ямар нэгэн ус алайх түвшин өргөх барилга барилгүйгээр голоос усыг татах авах барилга боломжийг барьж байгуулдаг. Гэхдээ төрөлтгүй гэдэг маань болохоор огт төрөлтгүй гэсэн үг бол биш. Мэдээж нэг 2 метрийн төрөлт бол байж болно гэсэн баг хэмжээний төрөлт байж болно. За энэ төрлийн усан цогц салбарын ус хангамж усчлуулах усан тээвэр болон томоохон гол өрний адаг хавцаа ихэвчлэн төлөвлөнө. Тэгэхээр төрөлтгүй усан цогц салбарыг барихад бол гол нь усны нөөц элбэг байх ёстой. Тэгээд голын усны түвшин нь хэрэглэгчийг хангахад хүрэлцээтэй байх ёстой гэсэн ийм л зарчмыг баримтлана гэсэн. Ерөнхийдөө ус авах барилга дахь усны түвшин нь голын усантай усны түвшинтэй ижил байх учраас ижил байвал ижил буюу доор байх юм бол хэрэглэгч хангах чадна гэсэн. Хэдий их хэмжээний усттай ч гэсэн хэрэглэгч хамаагүй өндөр газар байрлаж байгаа юм бол мэдээж нусаас станц төлөвлөж авчулна. За усыг дамжуулахдаа өөрийн урсгалаар эсвэл насосоор дамжуулах хоолоогоор дамжуулж болно. За өөрийн урсгалаар гэдэг нь болохоор ил суугажлан далд хоолой байж болно. За энд бол нэг дөрвөн төрөлтгүй усан цогц салбарын схемийг харуулсан байна. За шууд голыг эхлээд салаалаад авчиж болно. Ямар нэгэн тохируулах барилгагүйгээр. За хоёрт нь болохоор бэд нь болохоор салаалаад 2 гээд энэ толгойн барилга буюу тохируулах барилга байна. Тэгэхээр ус хэрэггүй үед бол энэ 2 гэдэг толгойн барилга дээр байгаа хаалтыг хаачингууд манай 1 буюу ус авах суу юм уу хоолоогоор ямар нэг ус орч ирэхгүй гэсэн. За 3 дахь нь болохоор төхөөлөх суугтай, хаях суугтай ийм схем байна. За 5 нь болохоор чиглүүлэгчтэй ийм схем байна. За энэ болохоор энгийн ус авах схем гэж юм. За Б нь болохоор толгойн толгойн барилгатай, сүгийн хин толгойн барилгатай схем. С нь болохоор олон төхөөлөх суугтай, хаях суугтай схем. Д нь болохоор чиглүүлэх хантаа авах схем гэсэн. Ийм схемүүд ээжээ. За энэ төрлийн баг төрөлттэй усан цогц салбар нь голын усны гидрологийн горимд маш баг нөлөө үзүүлнэ гэж мэдээж усыг нь авч байгаа учраас гидрологийн горимд нь нөлөө үзүүлнэ. Гэхдээ маш баг нөлөө үзүүлнэ гэж. За төрөлтгүй усан цогц салбарын жишээ зураг бол энд байна чинь. За энэ гол дээр бол ингээд жижигхэн ус чиглүүлэх юм далан бариад шороон чулуун далан бариад тэгээд усаа энэгээр ингээд аваа явж байгаа юм жишээ байна. За баг төрөлттэй усан цогц салбар. За голын усны нөөц хангалттай бол голын тавилуур хэсэгт баг төрөлттэй усан цогц салбарыг ашиглаж болно. За энэ төрлийн усан цогц салбарыг усан тээвэр услахтын систем эрчим хүчний зорилгоор ашиглаж болно. За цогц салбарын жишээ нь гол төрлийн усан цогцлох станц юм аа. За нэгэнт баг төрөлт үүсгэж ус салайх ус салайх барилга орж барьж байгаа учраас загас гаргуурыг заавал төлөвлөж өгнө гэж. Тэнд бол усны нөөц бол хангалттай гэхдээ баг хэмжээний төрөлт шаардлагатай болж байгаа. Тэр үед болохоор ийм баг төрөлттэй усан цогц салбар барьж ашиглаж болно гэсэн. За ус авах барилга нь янз бүрийн байралд байж болно. Тэгээ голын өргөн нь болохоор төлөвлөж байгаа барилгуудаас барилгын нийт өргөнөөс баг бол мэдээж ирэх тухлаг хийдэг юм уу? Тэмэргүй байдлаар шилжүүлж суйрлуулж өгч болно. Эсвэл барилга боломжуудын хүчин чадлуудыг өөрчилж болно. За хамгийн ихэнд ус авах барилгыг барьж ашиглалтанд оруулад өргөлбөл усан цогцлох станцыг барьж ашиглалтанд оруулаад дараа нь бусад барилгуудыг барьж болно гэж. За энэ болохоор баг төрөлтэй усан цогц салбарын схемийн зураг гэж байна. За нэг нь болохоор ус салайх бомб гэж байна. За энийгээр ингээд ус сална гэсэн үг. За хоёрт нь болохоор цогцлогын станцын барилга байж байна. За энэ хэд гэсэн үг? Ус цогцлогын станцын барилга байж байна.
За 3 нь болохоор сонгоцны сув гэж байна. За 4 нь болохоор чиглэл хан, 5 нь тусгаарлах хан, 6 нь хажуу хан, 7 гүүр гэсэн иймэрхүү бүтцэдтэй байх юм. Тэгэхээр мад байгаа 4-ний өхөн цэцлэх станц бол одоо бидний ангил таар бол дунд төрөлттэй усан цогцлбор байж тарах нэ. За тайшрын усан цогцлогын станц бол мэдээж өндөр төрөлттэй усан цогцлбор байх нь. Гэхдээ тайшр бол яг үндсэн зорилго нь бол эрчим хүч үйлдвэрлэх байсан. Одоо тайшр алтай төсөл хэрэгжээд дуусах юм бол усан цогцлбор байдлаар ажиллаж эхэлнэ гэсэн. За бага төрөлттэй усан цогцлбор юм байлаа. За дунд төрөлттэй усан цогцлбор. За энэ талаараа нам дор газрын ус хэлбэгтэй хадам бүс бүртэй голоодод дунд зэргийн төрөлттэй усан цогцлбрыг барьж эхэлнэ. За энэ тохиолдолд бол усны нөөц хөрөлцөхгүй байж болно. Тэгээд дээрэс нь биднэрт бол төрөлт хэрэгтэй. Тэгэхээр усны нөөц хөрөлцөхгүй байх тохиолдолд болохоор урс тохируулга хийгээд усны нөөцийг бол бүрдүүлж болно. За төрөлт үүсэхин тулд мэдээж бонт барих шаардлага гарна гэсэн. За энэ цогцлбор ихэвчлэн усны эрчим хүчний зорилгоор барьж ашиглана. Ус авах барилга нь төрөлттэй нөхцөлд ажиллана. За усан цогцлбрын үндсэн барилга нь ус халайх бомб, ус авах барилга, усан цогцлогын станц, усан онгоцны зам эсвэл загас өнгөрүүлэх суу гэх мэт байна гэсэн. За энэ болохоор Рони гэдэг гол дээр 12 метрийн өндөртэй нэг тунгаагаар тунгаагаар ус авах түнелтэй хашаа сугаах суухтай. За ийм дунд төрөлтэй цогцлбор байна. За энэ болохоор Шинано гол дээрх дунд төрөлтэй усан цогцлбрын зургууд харагдчихэйн. За гол бол голын ус бол ийшээ яваад далаараа зүтгэдэг. Энд бол бас салайх юм бомб гэж байгаа. За бас энд ус салайх бомб гэж байна. Тэгээ ийшээ бол бас гол өөрөө явдаг. Тэгээ энд ийшээ явж байгаа уснаас газар тариаланд ус авч ашигладаг байгаа. За дунд төрөлттэй усан цогцлбрын за энэ болохоор Волга өнгөрөн дээрх усан цогцлбор гэж байна. 20 метрийн өндөртэй. Дунд төрөлттэй усан цогцлбрыг голын голдролд төр бомб байгалын үндсэн барилгыг бариад барих. Эсвэл голд шороо асгах замаар шороон бомб барьж байгуулж болно гэж. За мөн ослуулах аргаар шороон болон бетон бомбыг барьж цогцлбор бий болгож болно. Ер хэлэх юм бол нэг хэсэг нь бетон бомб, нөгөө хэсэг нь шороон бомб байна гэсэн. За барилга боломжийг төсөлөх төлөвлөх нь баг төрөлттэй усан цогцлбортой ижилхэн нь уулархаг газар хадан суурин дээр баригдаж байгаа дунд төрөлттэй усан цогцлбор нь өндөр төрөлттэй усан цогцлбортой ижилхэн байна гэж. За энэ болохоор бас Японд байдаг Шинанагалд ирэх дунд төрөлттэй усан цогцлбрын хэсэг юм байж гэн. Тэгэхээр энд бол ингээд толгойн барилга гэж та бүгд энэ тайлбарыг бас давхар үзээрэй. За энд нэг цэцэрлэгээ станц, энд цэцэрлэгээ станц, энд цэцэрлэгээ станц гэдэг ийм гурван энэ дамсан каскад маягийн цэцэрлэгээ станцуудтай. За зарим газраа ийм цөөрмөдтэй. Энд бас нэг жижигхэн цэцэрлэгээ станц байдаг юм байна. За ийм цогцлбор байна. Тэгээ энэний талаар бичлэгийг үзэхээр бол энэ сайт юугаар хаягаар орч үзээрэй. За өндөр төрөлттэй гэж За өндөр төрөлттэй голын усан цогцлбрыг өндөр уулын болон бэл нам дор газрын усан цогцлбр гэж ангилж болно. Өндөр төрөлттэй усан цогцлбрыг хадан болон бага өгшөлттэй хадан бүрэн дээр барина. За цогцлбрт өндөр бомб, тус хаях болон гарах барилгууд, усах барилгууд, усан цогцлогын станцын барилга, зайлуулах суу гэх мэтэд багтана. За усан тээвэр хийх шаардлагатай бол зай өрөх өргүүрийн цөслөмжтэйгээр шийдэж болно. За үүнтэй адилаар өндөр төрөлтийн усан цогцлбор загас хамгаалах барилга боломжийг төлөвлөхөд төвөгтэй. Учир нь топографийн нөхцлөөс хамаарч шийдлэг гаргах нь эсвэл загас өргөх лифт төлөвлөж болно.
За энэ бол нэг схем нь харагдаж байна. За энэ болохоор Францад байдаг Монтернард гэдэг өндөр түрлэлттэй ясан цогцолбарыг харуулж байна. За энэ бомбын байгуулалт нь 150 м өндөртэй, 210 м хэрэг өргөнтэй, ийм 240 сая метр куб усан самтай ийм ясан цогцолбар байна. За энэний болохоор 150 сая метр куб нь усан цогцолгоо станцын зориулалтаар ашиглагддаг. За үлдсэн хэсэг нь болохоор өөр зорилгоор ашиглагддаг байна. За энэ болохоор бомбын хөндлөн огтлолууд гэж байна. А энэ бомб дотроо усан цэцлэх станц нь байж байгааг та бүхэн харж байгаа. Тэр 150 м өндрийн өндөртэй бомб гэдэг бол өндөр байгуулагч хэсэг. За яг бод байдал дээр бол ингэж харагддаг хэсэг. Тэгэхээр эндээс ингээ харах юм бол за энэ барилга бол энэ бомб өндөр түрлэлтэй усан цэцлэлбэр бол энэ орчин тойрныхоо газар нутгтай нэлээд цогцсон юм байдалтай гоё харагдчихаа. За Тажикстаны Нүрек бомбын жишээ байна. За энэ болохоор 300 м өндөр дэлхийн дээрх хамгийн өндөр шорон бомб байна. За 4.5 тэрбум метр куб эзлэх хүнтэй гэж байгаа. 2700 мегават хүчин чадалтай цэцэрлэгээ станц байдгийн байна. За энэ болохоор Нүрек бомбын шорон бомбын хөндлөн огтлол гэж энэ зүрх өвчтэй. Тэгээд Нүрек бомбыг бол ийм өндөр эхний үе шатанд бол ийм өндөр байрна гэж төлөвлөөгүй. Ерөнхийд нь нэг 100 150 60 метр орчим өндөртэйгээр барина гэж явж байгаа. Тэгээд өндөрлж явсаар аваад 300 метрийн өндөртэй болгосон байна. За эндээс та бид шорон бомбын тусгай хийцүүд ямар хөө байдгийг үзээрэй. За бод байдал дээр нэг иймэрхүү харагдах нь усан цахилгаан станцны энд байж гэн. За энд бол илүүдэл ус аях барилга болчууд нь энд ажиллаж байна. За энд болохоор Аргентины Алеркура гэдэг бомб байна. За 135 метрийн өндөртэй 1050 мегаваттын хүчин чадалтай ийм бомбт бүхий усан цогцлбор байна. За энэ болохоор бомб ерөнхий төлөвлөгөө харуулж байна. Энэ болохоор дээд тасц, энэ болохоор доод тасц байна. За энэ болохоор фото зургийг харуулж байна. Энд усан цогцлох станц, энд болохоор илүүдэл ус аях барилга боломжууд нь байна. За усан цогцлбрын талаар үзсэн. Зөвхөн усан цогцлбор гэдэг бол мэдээж нийгэм, эдийн засагт эрэг үр нөлөөтэй боловч зарим тохиолдолд байгаль орчинд сөрөг нөлөөтэй байдаг. Жишээ нь одоо энэ зураг дээр харуулах юм бол ингээл одоо энэ бомбтоос доош хэсгүүдэд бол мэдээж голын галдрал бол өөрчлөгдсөн байгаа. Тэгээд өөр улсын нутаг дэвсгэр рүү ордог бол ингээл хил ёсны маргаан гардаг ч юм уу. За энд байж байгаа, амьдарч байгаа аж ахуй эрхэлж байгаа хүмүүс тусны гачигдлыг үсгэх юм уу. Тиймэрхүү нөхцөл байдлуудыг бий болгодог. Бага тэгэхээр усан цогцлбрыг байж байгаа олон талын машинерийн судалгаа хийж техник эдийн засгийн үндэслэл боловсруулах хэрэгтэй. За, зарим нэг усан цогцлбрын жишээ авч үзье. За, энэ болохоор Калифорнигийн усан цогцлбор гэд байна. За, Калифорни бол нэлийн хэдэн жил усны гачаалд орсон. За, тэндээсээ болоод цэв усаар хот суурингаа хангахын тулд намхан талын усыг цэвэршүүлэх янз бүрийн давсгүйжүүлэх тийм байгууламжуудыг барьж ашигласан. Гэхдээ маш өндөр өртөгтэй байсан учраас Калифорнигийн яг хажуу талаар байж байгаа уулархаг бүс нутгаас орж ирж байгаа голуудыг хооронд нь сувгаар холбох замаар усны нөөцийг бүрдүүлээд хотуудаа айчих ийм цогцлбрыг барьж байгуулж байгаа. Жишээ нь энд бол ингээд усан цогцлбрын сувгууд нь явж байна. Энд сувгууд нь ингээд явж байна. За энд бол олон улсын зэрэгцээ хурдны зам явж байгаа шүү. Тэгэхээр хурдны замаас 2-3 дахин ийм том ийм сувг бол ингээд явж байна гэсэн. За энэ Калифорниад байдаг бас All American Canal гэдэг ийм төсөл байна. За энэ болохоор Колорадо голыг яг Мексикийн хил рүү орхохын өмнө
бомб барьж тасдаж аваад ихэнхийн нь бараг 80-90% нь урс цэх нь 80-90% нь аваад тэгээд энэ салтнси гэдэг энэ нуурын дээд хэсгийн үржил шимтээ 250 мянган га талбайг услах юм суугийг барьж оруулсан байх юм байна. Тэгэхээр энэ бол нэлээд дээр үед баригдсан сувг. За энд шарлуусын энэ хэсгийг таагд харж байна. Энэ бол яг нэг говьцөл дундуур явдаг хэсэг нь. Тэгэхээр энэ цөл дундуур явхдаа усны алдагдал маш их гэдэг учраас 2008 оноос хойш яг доторлох ийм ажлууд хийгдэж байгаа юм байна. Тэгээд энэ юун дээр энэ All American канал гэдэг энэ канал дээр болохоор нийтдээ 9 ширхэг усан цахилгаан станц байдаг. Уналт болгон дээр усан цахилгаан станцтай. Тэдгээрийн нийлбэр хүчин чадал нь болохоор 58 мегаватт гэж байна. Тэгэхээр манай таашир дөрвөнөөс 5 дахин их эрчим хүчийг зөвхөн энэ явж байгаа сувг дээрээс гаргаж байна гэсэн үг. За энэ болохоор ус авах хэсгийнх нь толгойн хэсгийнх нь зураг байна. Энэгээр ингээ ус аваад энэ тунгаагуудад усын тунгааж хагшаасын тунгаагаа цэвэр усын нэш наваа яадаг байна. За энэ болохоор сувгийн явж байгаа зураг нь байна. За ингээд энэ хичээлдэр болохоор за бага төрөлттэй, дунд төрөлттэй, өндөр төрөлттэй усан цогцлбруудын ялгааны талаар ойлгосноо бичээрэй.